энэ хуулийн төслийг дэмжиж байгаа. Маш олон технологийн дэвшлүүдийг нэвтрүүлэхээр хуульчилж оруулж ирж байгаа. За энэ бол одоо энэ яригдаад байгаа зарим манай гишүүдийн шүүмжилж байгаа, сонирхож байгаа асуудлуудыг шийдэх гарцын асуудал энд явагдаж байгаа гэж би бодож байна. Энэ хуулийн дээр ажлын хэсэг дээр ч би өөрөө ажиллаж ирсэн хүн. Манай хууль зүйн яамныхаа энийг бол маш олон одоо удаан хугацаанд маш сайн суулсан. Холбогдох өөх алгуудууд энд оролцсон. Нилээн сайн хуулийн төсөл болсон гэж би бодож байна. Нилээн сайн танилцлаа. За нэг асуулт байна зүгээр. Энэ виз олголтын асуудал гадаад яамны консулын газрын чиг үүргийн хүрээнд явагддаг. За хил дээр болох виз олох асуудлыг гадаадын иргэн харьяатын байгууллага олгоод явагддаг. Ийм л зүй тогтолтой явсан. Зүгээр одоо энэ гадаадд суугаа диплом төлөөлчийн газрууд дээр энэ чиг үүргийн давсал үүсэх юм биш үү гэж би асуумаар байна. Ажлын хэсгээс нэгдүгээр. За хоёрдугаарт би сая зарим гишүүдтэй гишүүдийн ярьсантай холбоотойгоор зарим тань мэдхүн чанартай юм хэлье гэж бодож байна. Өнөөдрийн байдлаар Монгол улс улсын хилээр нэвтрч байгаа зорчигчийг нэвтрүүлэхтэй зөвхөн паспортын уншуулах технологиор улсын хил нэвтрүүлж байгаа. Гэтэл дэлхийн улс орнууд улсын хилээр нэвтрч байгаа зорчигчдыг биеийн давцлагагүй давцахгүй өгдлөөр буюу хурууны хээ зарим нь бүр сканердж улсын хил нэвтрүүлж байгаа шүү дээ. Тэгээ манай тул энэ технологийн хоцрогдол үүсжээ гэдгийг бол хаа хаана хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Энэ хуулинд орж ирж байгаа энэ улсын хил дээр нэвтрж байгаа зорчигчдын давтцалгүй өгдлөөр нь нэвтрүүлдэг энэ журмыг яаралтай хийх хэрэгтэй. Энэ дээр хөрөнгө оруулалтын хурдан шийдэж өгөх ёстой гэж би хэлхий хүссэн. За энэ хамгийн гишүүний гишүүн таны хэлсэн асуудал бол энэ технологийн хоцрогдолтой шууд холбоотой юм шүү. Ялангуяа энэ цахим гарц гэж нэрлэдэг. Монгол иргэдийг улсын хилээр нэвтрэх үед нь цахим гарцаар гаргадаг энэ асуудлыг л одоо түргэн шуурхай бүх хилийн бомтууд дээр нэвтрүүлж өгөх хэрэгтэй. Тэгхийн бол хүний оролцоо байхгүй болно. Хурууны хэрэг уншуулаад гараа өвчнө. Анх гарахтаа нэг удаа хурууны хэрэг уншуулна. Тэгээд тэрнээс хойш бол шууд гараа өвчдөг. Паспорт уншуулаад гараа өвчдөг. Нэг удаа бүртгүүлнэ гэсэн үг л дээ. Системд орно гэсэн үг. Тэрнээс хойш бол заавал одоо шалгагчид шалгуулах шаардлага байдгүй. Энэ технологи л доо. Цахим гарц гэж одоо үеийн тохиогийн бомбтэр байгаа. Гэхдээ цөөхөн одоо шинэ бомб нэгдэн ганц энэ бомб төш олон улсын бүх бомбтууд дээр энэ цахим гарцуудыг маш олноор нь хийж өгсө. Энийг улсын их хурлын гишүүд дэмжиж засгийн газарт дэмжлэг үзүүлээсэ гэж би бодож байна. Тэгэх юм бол анхан болон гишүүний хэлдэг асуудал ерөөсөө тэр дор байхгүй болно. Тэгээ энэ технологийн хоцрогдлоосоо гарья гэдэг асуудал энэ хуулинд орж ирж байгаа учраас би дэмжиж байгаа маа. Тэгэхээр дэлхийн улс орнуудтай бид нар хөлний илүүлэн алхах ёстой. Гэхдээ үндэсний хөвлөгийн байдлаа хангах ёстой. Бодолцох ёстой. Нямбаатар гишүүний хэлдэг зорчигчийн үрдсэн мэдээллийн авдаг энэ системийг бас яралтай шийдэх ёстой. Харин гэхдээ энэ дээр энэ байгууллагууд дотроос аль байгууллага нь энэ асуудлыг хариуцах юм гэдэг. Энэ нисгийн байгууллагаар дамжиж орж ирнэ. Иргэний нисгийн байгууллагуудаар. Нисгийн компаниудаар. Тэгэхээр энэ төрийн засгийн албадууд дээр байх юм уу? За сэрүүлэн гүшүүн нэмэлт нэмэрүүд тодруулна. Тэгэхээр иргэний нисгийн байгууллага энэ асуудлыг яг хариуцаад холбогдох байгууллагууд руу орж ирсэн урдсан мэдээллийг шилжүүлэх юм уу гэдэг асуудлыг маш тодорхой болох хэрэгтэй. Одоо Монгол улсын хилээр нэвтрч байгаа зорчиг тээврийн хэрэгслийг бүрдэгдэг бүрдэглийн нэгдсэн системд хэдэн төрлийн тусгай байгууллагууд холбогдсон байдгийг. Тэгээ энэний төв сервер лөө асар олон удаагийн хакер халдлага үүсгэсэн, кибер халдлага үүсгэсэн. Энэ одоо эрүүгийн хэрэг үүсгэлдээд явж байгаа. Би энийг өмнө нь банк хорондоо ч хэлж ирсэн. Тэгэхээр энэ систем бол одоо бидний яриад байгаа энэ хуулиар бий болох нэгдсэн систем бол маш эмзэг систем шүү. Энийг хамгаалах кибер аюулгүй байдлын орчныг бүрдүүлэх
энэ асуудал маш хурцаар давигдана. Энийг хөлзөө дотоод иргэн яам анхаарал тавуулсаа гэж би хэлж байгаа юм аа. Тэгээ асуултанд хариулт өгье байрлаа. Цагаа хариулах уу? За 83. Сэрлэн гишүүний асуулт хариулъя. За виз олох, ирэх бүхий байгууллага гадаад иргэн байрны тухай хуулиараа технологийн газар, гадаад харилцааны яам, гадаад иргэн харилцааны газар байгаа. 30 хүртэл хоногийн визийг телефон төлөөлөгчийн газрууд олгодог. Ингэхдээ одоогийн хүчин төлбөр мөрдөж байгаа хуулийн 11 визийн ангилал байгаагаас гадаад харилцааны яам телефон талбай ангиллын визийг бүрэн хариуцдаг. Харин бизнес ангиллын визийг 30 хүртэл хоногоор ирэх зорчигчд гадаад иргэдэд гадаад харилцааны яамны консулын газрын зөвшөөрлөөр хилийн шандад байгаа элчин сайдын яамд олгодог. За энэ шинэ нэмэлт өөрчлөлтөөр бизнес ангиллын визийг гадаад иргэн харилцааны газар шилжүүлэх гэсэн ийм санал явж байгаа. Технологийн шинжилгээний талаар нь хариулах юм байна. Сүүлийн шиг болсон уу? Хариулт. За, хавьд исламын байдлахан гэж юм.